За энэ хэсэгт бид өнөөдрийн 3 дугаар цачинтайгаа ярилцахад бэлэн болоод байна. Хөөх, чам ингээ фокус оруулаад. Энэ бүр амар гоо ингээ тулж авдığım. За энэ аппаратыг үзэх таах ерөөхдөө хараад ойлгож байгаа хаа. Бид хөтөлбөрийнхэнд бол маш хүндтэй гэрээ зурагчинг бол урьж байгаа гэж хэлж байсан. За өнөөдөр студид маань Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн ахмад гэрэл зурагчин Даваа сам буурсан байна. Өглөө нэмэн сайхан амруу та сайхан урж чинь үү? Сайхан урж чинь аа. Зануу сайхан урж чинь үү? Сайхан урж чинь аа. За өнөөдөр манай студиг бас зориг ирсэн танд баярлалаа. Тэвэл бас баярлалаа. Үзэгч болондоо Мен зүрхийа. Баярлалаа. Баярлалаа. Таны энэ сайхан гэрэл зургуудыг түрүүнд бид нар хараад маш олон өмнөх үе он цагаар сайхан аялах шиг боллоо. Тэгэхээр та энэ гэрэл зургийн одоо урлагтай хэрхэн амьдралаа холбсон талаар ярилцлага эхлэе. Би бол 1943 онд Багш Нэлийг бэлтгэх сургуульд Аюутсан бол дээр 13 нацлаа. Аа. Шагэд 46 онд төгсөөд говьлтад ажил багшлцагаад тэг угаата миний өөрийн зуртай зүйл гар юу гэл зург хэцэн болох сонирхолтой байсан. Ингээд сонин байдлаар ихтэй гэл зургцсан болсон. Тэгсэн лонд зөвсөлтгийн салбар гэрэл зургийн салбар анх Монгол улсад байгуулагдсан. Тэгээ хөдөө аймаг байр байхгүй нэг хоёр өрөө дэцхэн байсан те манай хоёрыг цуг оруулсан байхгүй юу? Аха. Гэрэл зургийн газар, гар зургийн газар. За. Тэгээд телевизийн нэг протокол гэж нэг аппараттай байсан. Ясаар хоёр. Тэгэхээр аймагын зөвсөн гэрэл зургийн цахилгаан байхгүй. Заавалтыг орой үтсэн. Аха. Тэгээд зураг авахд ямар гэрэл гээ гэж байхгүй нарны гэрэл авдаг. Гэрэл зураг авахд одоо нэг хэсэг зураалаа зураг авчихгүй. Хөдөлгөөл аппаратлаа доон заавал. Аа за. Тэгээд фоксон катра тохируулдгийн нэг мац хэл гэдэг юм байнаар. Тэгээд телега цугалж аваад оронд нь негатив хийгээд тэгээд амар нь гэрлээ сааруулж авдаг. Аа. Таасанлаар төсөн юу буулгахад өсгөхч байхгүй. Эсвэл ганц нэг араамын зүтэр сэлээ хийж байгаа таасаа тавиад тэгээд гэрэл цохиулж яадаг. Гэрэл зур гаргахад байх. Заудын тийм үед. Тэгээ яг залуу байсан 20 хүрээгүй. Аха. Нөгөө гэрэл зургийнхны явахтай зэрэг ард нь алтан зурга угаагаад таасан зар буулгаад. Аха. Тэгээд хар зурга анх атсурсан. Аха. Энэ осыг энэ хар зург байна. Та энэ хэдэн он давжсэн зург вэ? Энэ 80-аад оны үед хөдөө явж байгаа зөвл хангаад одоо там Кемэнтингийн ажил явуулж, говийнхан хултлаа ачаад, хангаахан молзон ачаад, аймгаа төвлөөр солилцоо хийж байгаа сүвэлтийн бие даалгавар. Тэр үеийнхэн зураг байна тий? Тэр үеийн зураг. За, энд бас нэг сонирхолтой зураг байна. 1967 оны Улаанбаатар хотын өнгө төрхийг харуулсан. За, энэ бол яг үнэ. Телевизтэй цацуулаг байгаа. Телевизэн антенныг болж байгаа одоо нэг дугуй антин татсан завсан байж штэ. За тий. Яг тэр хүртээс өөд дээдлийн барайгуу лифтэл юм хамаа зөөж оруулаад барьжсэн тэр тандык орсуустай нэлж гаад яг тэр завсанлаар гарчгаад хатын панорамыг авчихсан. Панорама тэгээд авахта нийлүүлээд одоо энэ хэвлсэн байдал нь бол нийлүүлсэн юм шиг байна. Зүг үү? Таван хэвлэлтэн дээр юм байгаа юм байна. Тэгээд дараагаар нэг буудгуулттай хүн лөө сайн нийлүүлэг болох талтайгүй. Аха. Энэ зург нэг хойд одоо шинэ бид нар нэг уудсан нэр үзэгчтэй нэг панорам гээл дуртай юм аа хийгээд идэг. Гэтэл энэ үед бол одоо шинэ нэг кадр кадраар нэгж аваад дараа нь нийлүүлсэн байдал нэгэ харагдаж байна тийм. Тийм. Аха. Маш сонирхолтой, маш дурсамжтай сайхан зургийг бол та авч үлдчихээ. За энэ аппаратыг бол одоо бүр ярихгүй байх аргагүй. За энэ нэг
та бидэнд танилцуулахгүй. Энэ аппарат л ёстой тухайн үеийн техник технологи ямар байсан, зургийг хэрхэн яаж авдаг байсан талаар бол одоо та өгөндөө ярьж өгөндөө. Тэр үед яг хуу би 53 онд Москвад байсан. Орос аппарат гэж байгаагүй 53 онд ПЭД гэдэг ялан бүлэнхний аппарат гарсан байгаа. Аа. Аа тэгээд 54 онд бас цавар хийгээд аппарат гарсан. Аа. Германы бас хэдэн аппаратууд Пентагон практика Пентагон систем Вера гэж аппаратууд хэлдэг. Сидний хувьд одоо зургийн хувьд цэвэр базар орчин сэргээлээ бас ялгаатай. Тэгээ одоо энэ аппарат тоног төхөөрөмж маань тухайн үедээ бол нэлээд л үнэтэй байх та ховрын бараа л байсан баг. Үнэтэй юу? Үнэтэй. Тэгтээ наадахч бас татдаг зурмтай байсан 1000 зурм. Тэгэл зэлдэг ан атлы зургийг авдаг. Тэгэхээр энэгээр их зураг зарцсанлаа ерөөсөө. За энэ бол одоо 1978 онд тгэл тааш гэлж ижээ тий. За миний гарт бол энэ Монголын сайхан орон гэдээ 1981 онд хэвлэгдэжсэн юм сайхан гэрэл зургуудаас бүтсэн уран бүтээлээс ном байна. Одоо гадаад төр төвлөрсөн зургийн хийг бол нэгэн нэг явуулсан. Энийг яагаад онцлоод ийн гэхээр намаг 6 настай, 7 настай байх үед яг энэ хоёр зургаар нөгөө ил загтал гарч ирсэн. Энэ зургийг би маш сайн санаж байна. Энийг үзсэн маш сайн санаж байна. Яг арталт нь нөгөө хүмүүс зориулж үүсгэсэн ил загтал. Ойн таны авсан зураг юм уу? Тий. Оо, тийм үү? Энэ Говьлтай аймгийн Цогцсумын төв Баянтоорон бригад гэж их тоорой мод ургасан таны эдрингийн нуруу гэж нуруутай ховийг тархан газартай. Би нэг байгаль хамгаалагчтай байхдаа ховийн их тархан газраар яваад яхта авчихсан зэрэг. Аха. Яг энэ ил загтлын ард би аавда эрэгтэйчүүдийн баяраар, цэргийн баяраар зориултаад мэдчилгээд шүү дээ. Одоо энэ ил загтлын ард юулсны энэ байгаль та. Аа, наад авчих юм байна тий. За энийг бас та хэлж өгөхгүй Москва 1980 он гэсэн байна. Москва 1980 онд олимпиад болсон шүү дээ. Аха. Тэр олимпиадад яагаад Олимпиас гэрэл зургийн спортын зүйлээр гэрэл зургийн уралдаан конкурст гарсан. За. Тэгээ би сэтгүүлийн атарсан гол сэтгүүлдээр тэр зургийн уралдаанд лайн суугаад гэрэл зургт оролцсон гэд. Төө ямар бол юм бэ? Дэлхийд ихний. Тэгээд тэрнээс алтан медаль, гран при гээд нэлээд хэд суудлуудын авсан байсан. Дараа нь Монгол медальтай бас 3-4 хүн орсон. Тэрний Монгол медаль, энэ медальтай дипломтай байсан диплом нь галт яхад үргэлжлэл алгуулсан. Тэгээ бас цагналтай элчингээс их хүндэтгэлтэй олгосон. Тийм байна. Та тэгвэл тэр үед хойд авж ич. Тэгээд тавыг унтчихъя гэдэг энэ скотчлаар наагаад тогтооч ч тий. Тийм. Гэхдээ яг уу их ойлгохтой зураг өгөөгүй санагдсан. Яг уу тухай үед зүгээр нэг адна гатрын адна акт гэдэг нэрээр зурга өгсөн адна акт байсан. Аха. Тэгээд тэрийн бодсоч бас юу нэг зурга морок хийж яасан спортын зүйлэр гээд өгсөн байх гэж санаж байгаа. Таныг сар шинийн өмнөхөн соёлын гавьяа зүтгэлтэн болсон гэж сонссон. Тань баяр хүргэе. Тэгэх баярлаа. Аа. Тэгээд таны хувьд бол Монголын хамгийн анхны өнгөт гэрэл зургийг авсан байгаа. Тэгэхээр тухайн үед сонин сэтгүүлдэр хар зураг, гэрэл зураг харж агаад өнгөт гэрэл зураг нийтлэж, сонин сэтгүүлдэр хөвлөж эхлэхэд олон нийт хэрхэн хүлээж авч ивэ? Өнгөт зургийг би 60 оноос эхэлдэг хийсэн. Тэгтээ бас 1-2 болтол оролцтой байсан байхаа. Энэ манай гүнтийн туслалруудыг цөмцрийн улаан цэцгээд их уруулдаг байсан. Аха. Эсвэл за зөвлийн 20 жилээрээс байхгүй болсон. Аха. Яг бид нар бас түрүү танилцуулж ирсэн. Манай хүндтэй зочин маань бас яг энэ Монголын бас улаан аманд орсон ургамал тэгээд ан амьдтыг бас уран бүтээлээрээ бас ингээд гаргаад бас нэг нь номонд орсон гэж танилцуулж ирсэн. Галаараа би бас улаан маяг би хариуц хийлгэсэн байхгүй бол сайжрын зөвлийн цогцоол гаргуулаад Академийн одоо эрдэмтэнүүдээр
судалгааны нүдлэр үнэлж орхо амьтын ургамлын хийгээд ургамлын зургийн зурлалтаар амьтны зургийн фотоогоор аваад тэгээ хөөцөлтөө ланханы улаан намыг гаргаж ирсэн. Ваа, үнэхээр гайхалтай. Одоо яг тэрхүү бүтээлүүдийн сайн нэг хэсэг нь байх тий. За энэ дотор бол одоо нэр маш олон сайхан зургууд байна. Та бас хэлэхгүй яг энэ чиглэлээр гэрэл зургийн чиглэлээр бас сонирхож байгаа. Оо энэ хэвээ энэ нөгөө пүрүүдэрт Артеврын төхөөр пүрүүдэртийн сүлгэл гэсэн дахгурван бомбууд алгай гурван цагтэй нэр хүртэл сүлэг тэр дахгурван бомбуу энэ зураг байгаа. Аа за. Ховийн тэгээ энийг л үнэн сонны нэг оны уралдаанд ороод тэргүүн байлэлж ирсэн. Сайхан юм аа ингээд зураг болгон түүх өгүүлэн гэдэг ч лээ одоо таны бүх уран бүтээлүүд сайхан байна. Энийг одоо цангийн яамд зээлгээ суглааны их зургийг би гаргадаг гэдэг байхгүй. Аа за. Тэгээ энийг томоор зураад поцоогоор багацхаад тэгээ хүн хээ чадхааргүй болгоод цангийн яамны удлаар дараагийн юг тэгээ зурж миний гол мэргэжил бол зургийн талаар зургал хийгээл байдаг. Бараг 18 мэтэл зургал хийдэг. Гарсан бүтээл нь фотоогоор гаргадаг. За тэгэхээр өнөөдөр бас бидний студийг зорж маш үнэтэй сайхан дурсгалтай сайхан бүтээлүүдээ авч ирсэн танд бас баярлалаа. Бидний ярилцах шиг дуусч та яг энэ гэрэл зургаар сонирхож байгаа залуучуудаа бас хандаж нэг зөвлөгөө өгөхгүй юу? Одоо ер нь тэгээ хүн бүхэн зураг авдаг болсон. Жинхэнэ зураг авна гэдэг бас нэлээд хөдөлмөр бидний үгүй яадаг байсан гэвэл хороо өөрөө олж найруулна. Эмүүлсээ хүртэл хийжсэн. Өөрсдөө бүх зүйлээ. Бүх зүйлээ өөрсдөө гэн. Тэгээд өөрсдөө пилонко угаан, тэрнээсээ өөрсдөө буудлаган, юусоо ганцхан эстлээ өөрийнхөө бүх юм хийжээд зураг гаргадаг байсан. Одоо бол ерөөсөө дараа нь нэг гадраа өлтөгөл. Шууд гараад ирдэг болсон байгаа шүү дээ. Гараад ирдэг. Тэгээд уухгүй сайн хөдөлмөрлөх хэрэгтэй. Залуучууд их нямбай байх хэрэгтэй. Зургийн эхлэл зүйн техникийн талаар нь сайн хийх хэрэгтэй. Тоон хэмжээ одоо ямар байна? Зөвхөн хоёр өнгийг 10-10 саталтаагаар дөрүүлэхэд 100 өнгө болж гарч байгаа. Тэгэхээр 100 өнгийг л оруулаад энэ хүний нүүрнээр одоо хэмжилтэг багтаа яах юм бол 10-20 янзын өнгө байгаа шүү дээ. Тэрийг л алдахгүй гаргах. Сурах хэрэгтэй юм байна. Тэгэхээр техникээ сурах хэрэгтэй. Тийм байна. Дараагаар нь одоо тэр агуулга агшин яндандын зургийг илэрхийлэмж гээл тээ. Юуган оруулж ажиллахыг л. За, даваа самбууга танд гялалаа үнтэй зөвлөгөө хайрласан гялалаа. Мөн манай студид зөвлөл маш их. Харин тийм байна. Бүтээсэн маш их баярлаа. Би одоо энэ гол хийжсэн нийлцэгтлээ өглөө бат үзүүл татсангүй. Дараа нь бид бас дахин таныг өрөө. Бидэнтэй бас бусад өөр зүйлүүдийг одоо танилцуулаагүй зүйлүүдээ бас танилцуулаарай. Баярлалаа танд. Урт насаж удаан жаргаарай. Санаа төвсөө бүтэлт. Их баярлалаа. За, баярлалаа.